Нийгмийн ардчлал за Монголын эмэгтэйчүүдийн холбооноос эрдэм шинжилгээний баг хурал өнөөдөр зохион байгуулсан. За эрүүл мэнд, эдийн засаг, улс төр, гендерийн эрэгтгэгч байдал гээд нийгмийн бүх хил салбарт эмэгтэйчүүдийн гүйцэтгэх үүргийн талаар илтгэлүүд тавьсан байна. За эмэгтэйчүүд улс орны нарийн хэрний орхигддаг асуудалд илүүдээ анхаарч чаддгаас гадна иргэдийн сэтгэлийг зовоож байгаа хүчирхийллийг бууруулахад гол үүрэг гүйцэтгэж чадна гэдгийг онцолж байна. Монгол Ардын намын 100 жилийн өмнө тохиолдуулан нийгмийн арчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооноос зохион байгуулж буй 100-ны хөгжилд эмэгтэйчүүдийн оролцоо сэдэвт эрдэм шинжилгээний баг хурал өнөөдөр боллоо. Манай улсын хувьд АНСТ-ийн анхлан эмэгтэйчүүдийн тэгш оролцоог бий болгох бодлого шийдвэрийг 100-аад жилийн өмнө гаргасан төвхтэй. За ялангуяа манай улс төрийн өндөр албан тушаалд эмэгтэйчүүдийн оролцоог 30% байхаар шинчлэн тогтоосон нь гендерийн тэгш байдлын ханхад томоохон ач холбогдол үзүүлж байгаа юм аа. За улс төрдөх эмэгтэйчүүдийн бүлэг болон бусад эмэгтэйчүүдийн байгууллага гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эрүүл аюулгүй өсөн төрнөх асуудалд онцгой анхаарал хандуулан ажиллаж байгаа юм аа. Бидний цаашдын хамгийн гол зорилго бол энэ айрхтлалд хүчирхийлэл энэ тамхины асуудалтай сүртэн тэмцэх хэрэгтэй юм а гэдэг ийм том зорилго тавьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол архитектийн эсрэг ажлын байр гэдэг энэ уриан дор энд чиглэлээр бол бид нар ажиллах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол ажлын байр бий болгох, айл өрхийг орлоготой болгох чиглэлд бол манай эмэгтэйчүүдийн байгууллага, олон улсын байгууллагуудтай хамтран одоо санаачлагтай ажиллах ийм одоо том төлөвлөгөөтэй байгаа. За солонгосын одоо бас энэ нэгжил төстэй байгууллагуудтай хамтарч ажиллаж энэ чиглэлийнхэн судалгаа, ажлынхаа төлөвлөгөөнийхөө одоо хар зүргийг бол хийдсэн байж байгаа. Одоо ингээд төрөлцөлтэйгээ хамтраад ингээд бодит ажил болох чиглэлд ажиллахаар ингэж төлөвлөж байгаа гэдэг бас энэ өдөр та бүхэнд болох татай байна. Хуралд улс орны хөгжлийн гол үзүүлэлт болсон их хүүхдийн эрүүл мэнд, эмэгтэйчүүдийн нийгэм дэслэх байр суурь, гендерийн тэгш байдлын тулгумцсан асуудал зэрэг өргөн хүрээний сэдвийг хөндөн илтгэл тавилаа. Ер нь их хүүхдийн эрүүл мэнд хамгаалах асуудал бол зүгээр нэг мэрэгжлийн тусламжийн асуудал биш. Энэ их орон эрүүл потенциалны хүн амтай байж хөгжлийн суурийг хангах уугүй юу? Цаашдын улсын хөгжлийн баталгаа нь эрүүл хүн ам, боловсралтай хүн амд байх ёстой. Тийм ч учраас дэлхийн улс орнууд хөгжлийн 3 үндсэн үзүүлэлтээр улс орны хөгжлийг хэмжигдгийг. Нэг нь эхийн эндэгдэл, нөгөөх нь хүүхдийн эндэгдэл. А 3-р нь бол нэг хүн ноногдж байгаа дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ. Ийм 3 үзүүлэлтээр аливаа улс орны хөгжлийг хэмждэг. Тэгэхээр энэ ямар чухал асуудал болохыг хүн төрлөختөн өөрийнхөө хөгжлийн туршлагаар нэг нь баталдсан ийм зүйл. Тийм ч учраас 194 орн нэгдэн орсон доктортой хөгжлийн зорилт гэдэг том хөгжлийн бодлогыг дэлхийн нийтээр одоо урд барьж байна шүү. Энэ рүү харин бид бодитоогоор ажил хэрэгчээр арга зүйн үүднээс суйртайгаар орох ёстой л гэж би ахмад хүний хувьд бодож байна. Монгол Ардын намын өмнө тавих зорилт бол эмэгтэйчүүдийн оролцоог эрэгтэйчүүдийн ижил хэмжээнд очиулахын төлөө цаашлаад хөшөө илүү эмэгтэйчүүдийн оролцоо манлайлалыг бий болгохын төлөө эмэгтэй хүний одоо энэ нямбай одоо инэрэнгүй энэ зан Ашигийн төрийн шийдвэр гарах төвшөнд илүү сайн оролцоодох байхын төлөө бид одоо шийдвэр гаргаж ажиллана гэж ингэж боддог. Цаашдаа энэ оролцоог нь улам нэмэгдүүлэхин төлөө намын удирдлах төвшөнд одоо анхаарч ажиллана гэдгийг бас энэ төршмд хэлье. Улсын хурлын эмэгтэй гишүүдийн бүлгээс хүчирхийлэлтэй тэмцэх үйл ажиллагаа болон хүүхдийн хоол тэжээлийн асуудалд анхаарал хандуулан ажилласан байна. Тодорхойлбол гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын санхүүжилтийг нэмэгдүүлэх, хүний нөөцийн дутагдлыг арилгах, за мөн цагдаагийн байгууллагын удирдах бүрэлдэхүүнд гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой нэгжийн дараагаар эмэгтэй хүнийг томилсон зэргийг дурдж болох юм а. Ийхүү эмэгтэйчүүдийн дуу хоолой үүргөрөөл салбар бүрт хүрч үрдөнгөө үзүүлсээр байна. Улс орны хөгжил, за улс төрийн ууган хүчний 100